Йоу, за сайн бацхан үзэгчдээ яг одоо ян дээр сүмлэтрийн бичлэг орох гэж байна. За, тэгэхээр ян дээр сүмлэтрийг бол нилээ олон хүмүүс тэгээд үзээ хүсээд нилээ коммент бичиж байгаа харагдаад байгаа. Тэгээд миний хувьд болохоор яг ян дээр сүмлэтрийг би өөрөө юу хийхээ мэдэхгүй байгаад байна. Тийм болохоор яг та нарас дусам завах хэрэгтэй байгаад байна л да. Би яг одоо яг юу хийх вэ tie? Яг Оо, ли бедрум гэн үү? Оо, shit, хуй. Та би сая шинэ апдейтийн татцсан. Тэгсэ чи ий болчих. Оо, окей. Ингиж бууж болд. Ваа, хуй, гэртеэ гээд хэлцэх юм биш үү? Оо, ваа, би тэг юм хийж болох юм уу? Юм хийж болохгүй юм байна. За авэж. Тэгтээ гоо сэдвэр гурга. Тэгэхээр та нар ерөөхдө коммент дээр яг миний яг юу хийх ёстой? За юу хийлгмээр вэ tie? Одоо бүх юмыг та нар хэлж болно. Тэгээд You know, to my darling, to my daughter, but time to reading this my. За зэний дараа нь үлээ. Тэгээд залуусаа. What? Энэ бүр амар сонирхолтой юм болчлоо шүү. За guys, тэгэхээр та нар комент хэсэгтэр яг миний яг юу хэлмээр байгааг та нар өөрсдөө бичээрэй залуусаа. Би яг тэрий чинь тэгээд харгалцаж үзээд уншиж үзээд за энийг хийя гэд ханаа шүү. Энэ их тайгуу сонирхолтой апдейт байна. Аа, окей. За энэ нэг шууд ингээд. Гэтэ бид нар тийчээ нэг юм хийгээг байгаа. Өрөөлөг орлоо. Fuck. Хөөе, бандагаа. За энд хэр бүр нилээ их апдейт орж ирсаар. За яг guys, энийг харалтаа. Энэ миний энэ бол бүр Ваа, тийчээ импт болсон биз. Оо, юу импур ядар сүмлэч бүр шал өөр болчих. За тэгэхээр шинэ анги маань гэдэг шал өөр болсон гэсэн үг үү? What the fuck үе энэ доор морд импт болсон ч үү? За энэ чи өөрчлөгдсөн юм байна уу? Энэ даалга. Охтын ойлын өөр ямархгүй. Нойлын цас нэмэгдсэн юм уу? Угаасаа байлгүй. За, энэ жоохон байрлал нь өөрчлөгдсөн юм шиг байна. Миний байрлал өөрчлөгдсөн юм шиг байна. За, энэ бол яг энэ утаснууд энэ чинь байрлалд ирсэн байна. За, энэ ёо, энэ өрөө бүр амар гоё болсон биз дээ. Амийн сан цай дээртэй. Ваа, энэ юу вэ? Тийг юм хүзүү зүйлтэй да. Энэ гол энэ яасан? Оо, энэ ара энэ чи суудаг садал болсон биз дээ чи. Өөр юу нэмсэн бэ? Тэгээ бага цэцэгнүүд л нэмсэн л юм байна л та. Бенаа шаарч агараа. За, энэ ингээд ийм нэмсэн юм байна. За, тэгвэл биш та 20 дахь руу гараад. Оо, энэ апдейт нь бол бүр солиот юм биш дээ. Оо, ичээний шүгэт болсон биш нараа. Чичгүүч шүгэт болсон байна. A few moments later. За уран зургийн газар. What the fuck? Гин юу вэ? Энд чи чара төрөл бүрийн зургууд байдаг болсон юм шив. Энд чи ч бас нэг парад. За энэ ч дэнд. Чиш нэмгцсэн юм алга. За номисанд нэмгцсэн юм байна уу? А энэ үний урд бүр мангар их дом өрөөстэй байна. Инг ай зүгээр номын ертөнцид амьдарч штэ. I owe you one. За энэ бол хэвэндэ байна. Энд чи өөрчлөгдсөн байна уу? За байдгүй. Ятрагатай ноцоо. За энийг болчихж байгаа юм байна. Дээшээ гарах уу? Дээшээ гараад
А? О-хо-хо-хо-хо-хо! За, манайхан би маш гоё зүйлийг ойлголоо. За, энэ маань яаж? За, энэ ч нэг өөрчлөлт байхгүй юм шиг байна. О, энэ бүр юм туулгаж олдог болчих шүү дээ. За, надад нэг юм хэрэгтэй л байдаг шүү. Одоо нэг ургуултыг мэнь байхгүй л дээ. Дээ. What? Үй мүрүү бэ л үү? Уу, за. За, энэ ч өөрчлөгдсөн юм байна уу? Энэ юм юм нэгтсэн юм хоёр юм. За, энэ ч нэг айхтар юм өөрчлөгддөг юм байна. За, энэ зураг дарддаг үрүү яаж. А, энэ өөрөө жоохон томорцсон биш үү? Хүмүүс жоохон давч байгаад байна. Тэгээд энэ фигур үү нэмэгдсэн биш үү? За, ойлголоо. За, өөр. Оо, энэ ара энэ ноутбукуд бүр брендих болчих. Psycho гинэ, Psycho гэдэг брэнд болчих. Эцэг өмнө ямарч брендгүй ноутбук байсан. За, энэ бас тийм үү? Агүй байна. Дээвэр. Дээвэр дээр өөрчлөгдсөн байна уу? Бараг байхгүй дээ. Ихтэй бүр амар цагаан болчихжээ тий. Оо, энэ өөрчлөгдсөн юм уу? Ийм байл уу? Энэ яар шүүгээ байсаагадаг юм. Үчилүү. Оо, ичээд сандалтай болчихсон шин дараа. Ичээл идэг. Ваа. Ичи зүгээр өстэй тад хэмж байгаа хамгаалалт маягийн юмтэй болсон бэ? Суруулын гадна хурч явна. А ваа, за энэ харж байгаа төлд мөл бол шал өөр болчихжээ. Оо, ичээд бүр ингэ ундаа авдаг юмтэй нэмэгдсэн байна. Энэ ингээд юм садал мандал юм чичээ өөр. Энэ бичгийн байдаг баг та. Боос нууслагдмал. За, энэ маань яарж өөрчлөгдөж. Оо, энэ чи бүр ноо зогоо байгаа ч дээ. Баахан логон утарчих. А, энийг онголох юм байна. Ваа, тийм юм байл уу? Тийм байгагүй дээ тий. Аа. Тэр бүх юм өөрчлөлт шал өөр болчихлаа юм байна л да. За, энэ нөгөө нэг төрдөг өвс шүү дээ. Ой. Ой, би өөрө төрчлөө. За, энэ ийшээ төрхөөс өмнө гараад. За, энэ ядаж. Аа, ичээ дараа ийм гоё. Excellent. Гой сууч муудыг санал мадалтай болцсон бай. Өөр өөрчлөлт. За, энэ уссаа яаж өөрчлөгдсөн байна? Аа, ичээ ингээд номер зомбирт толцсон биш үү? Би шууд үсрээ шумбаад боломжтой. Үив юм бэл юм гэж дээшээ гарддаг. Энэ үрд би дээшээ гарч болох уу? Мазаа болохгүй юм байл. Энэ ус руу ороод үсчих юмсан. Аа, уссааг бол гадаад дизайныг бол нэг өөрчлөлт. Оо, энэ арай ийм юм зүйтэй болсон биш. Аа, за, энэ арай. Болч арай цэвэрхэн болцсон бэ. За, энэ, за, энэ бас. Энэ бас өрөөгөө томсгоод арай том болгочихжээ. Үн шиг тараа, энэ шиг ингээ хажуу талд болсон биш. Сагсан шийдэл. Угаасаа байлгүй. Надаа байгагүй гэж юм санагдаад байна. А, энэ чи бол нэг өөрчлөлсөн юм алгаа. А, за. Жоо гацаж ороод ийн үгүй юу? За, чи таун руу яваад. Бүү биш явдаг болсон уу? Аа, гүйл юм байл. За, таун юу лээ яг л хэвэн дэм шүү дээ, тий. Таун бол хэвэн дэм байна. Эцэг нь энэ гоё их чаачих гадтай. За, энэ бол хэвэндэ юм байна дөө. Иши биш явахгүй юу? Явахгүй юм байна л. За, тэгээ хамгийн гол нь газ бичлэг дор. Энэ бичлэг дор коммент үлдээгээрээ яг ямар хуу
видео үзмэр яндар сүмэл ямархоо видео үзмэр байгаа гэдэг коммент бичээрэй. Тэгээд би тэрийг чи харж агаад хийх болно. Тэгэр амжилт.